Монголын хүйсний холбоо хороо боноо үйл ажиллагаа. Хүйсний холбоо нь гишүүн хүйснийхээ сайн дурын оролцоо идэвх санаачлагаа тулгуурлан нийтийн төсөн тул болоод нийгмийн эмзэг хэсгийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг үн төлбөргүйгээр төлөөлөн хамгаалах. Хууль зүйн туслалцаа, өмгөөлтийн үйлчилгээг үн төлбөргүй үзүүлэх, иргэдийн эрх зүйн боловсролыг дэмжих, хууль тогтоомжийг боловсронгуй болгохтой холбоотой үйл ажиллагааг хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх. Төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа, өмгөөллийн үйлчилгээ үзүүлэх чиг үүргийнхээ хүрээнд тогтмол явуулж байна. Пара боно үйл ажиллагаа нь зөвхөн үн төлбөргүй хууль зүйн зөвлөгөө өгөхөөр хязгаарлагдахгүй бөгөөд Монголын хуульчдын нийтийн эрх шиг хамгаалах, иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үйлсэд хамтран ажилласаар байна. Хуульчийн нийгмийн хариуцлагын пара боно. Монголын хуульчдын холбооны пара боно соёлыг түгээн дэлгэрүүлэх зорилгоор пара боно хуульчдын чулуу үйлдвэрлэлийг өнгөрсөн жилээс уламжлал болгон зохион байгуулж байна. Өнгөрсөн жил Монгол Улсад пара боно туршилтыг нэвтрүүлэх, хуульчдын оролцоог нэмэгдүүлэх санал санаачилгыг эрэлхийлсэн бол энэ удаа хуульчдын нийгмийн хариуцлага пара боно сэдвийн дор зохион байгуулж, Монгол Улсад пара боно үйл ажиллагааг хэрхэн үр дүнтэй амжилттай хөгжүүлэх, хэрэгжүүлэх санал санаачлаг туршилгаас хуваалцаж, арга замаа тодорхойлох гэж байна. Пара боно чулуу үйлдвэрлэлд оролцогчид та бүхэндээ амжилт хүсье. Азийн пара боно чулуу үйлдвэрлэлд оролцож туршлага судаллаа. Монголын хуульчдын холбоо хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хорооны гишүүн хуульчдын Азийн пара боно чулуу үйлдвэрлэлд нэгдэн оролцож пара боно соёлыг Монгол дэлгэрүүлэх ажлыг тогтмол хэрэгжүүлэн ажиллаж байна. 2017 оны пара боно чулуу үйлдвэрлэлд хуульчдын холбооны гишүүн өмгөөлөгч Одонжав оролцож туршлага судалсан юм. Хонконгт 2018 оны 10 сарын 23-наас 28-ны өдрүүдэд зохион байгуулагдсан Азийн пара боно баг хурал Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хуанн хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хорооны гишүүн 3 өмгөөлөгч босд төлөөллийн хамтар амжилттай оролцлоо. Сургалт зохион байгууллаа. Хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хороон Хүн худалдаалах гэмт хэргийн хохирчийн өмгөөлөгчдөд мэрэгжлийн үйл ажиллагааг явуулахад юуг анхаарах вэ сэдвэрт сургалтыг зохион байгууллаа. Төлбөрийн чадваргүй 680 гаруй иргэнд хууль зүйн туслалцаа, өмгөөллийн үйлчилгээ үзүүллээ. Монголын хуульчдын холбооны төлбөрийн чадваргүй иргэд нь хууль зүйн туслалцаа, өмгөөллийн үйлчилгээ үзүүлэх асуудал эрхэлсэн хорон 2014 оноос хойш 680 гаруй иргэнд зохих журмын дагуу өмгөөлөгч томилж шийдвэрлүүлсэн байна. Зөвлөгөө өгөгдрөлгийг тогтмол зохион байгуулж байна. Бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд Монголын хуульчдын холбооны хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хороо, төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа, өмгөөллийн үйлчилгээ асуудал эрхэлсэн хороод нь нийслэлийн засаг даргын тавхан газартай хамтран 2018 оны 6 сараас хойш сар бүрийн 3-7 хоногийн 5 гариг бүр нийслэлийн иргэдэд хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгөх үдрлэгийг нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн Даргон, Мишель Экспо, Дүнжин Гарав 6 буудал салбаруудад зохион байгуулж байна. Иргэдэд үйлчлэх төв ажиллаж байна. Хууль зүйн туслалцааны төвтэй хамтран Сэлэнг аймагт иргэдэд үйлчлэх төвийг нээн ажиллуулж, Сэлэнг аймаг дахь салбарын өмгөөлөгч хуульчид иргэдэд хууль зүйн зөвлөгөө мэдээллийг тогтмол өгч байна. Иргэдэд хууль сурчлах өдрлөг зохион байгууллаа. Монголын хуульчдын холбооны 21 аймгийн салбар зохицуулагчид нь өөр өөрсдийн аймагт пара боно соёлыг төлөвшүүлэн ажиллаж байна. Жишээ нь шүүгч бусад хуульчдаас бүрдсэн баг зорилт бүлгийн иргэдэд буюу Ус аймгийн Улаангом сумын 1-12 дугаар багийн иргэдэд, Улаангом сумын ерөнхий боловсролын 1-6 сургуулийн багш ажилтнууд буюу нийт 1200 гаруй иргэнд зөрчлийн тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль зэрэг сэдвэр сургалт зохион байгуулжээ. Тус сургуулийн Ус аймаг дахь Сум дундын иргэний хэргийн анхан шатны шүүхийн шүүгч, Уус аймаг дахь Сум дундын иргэний анхан шатны шүүхийн шүүгч Ганс Үг, Монголын хуульчдын холбооны Уус аймаг дахь салбарын зохицуулагч Баттарч нар удирдан явуулсан байна. Леглейциг МЖЛ Барциг имэн цахим хуудсыг ажилуулж эхэллээ. Монголын хуульчдын холбооны бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөр хуульчийн нийт тустай мэргэжлийн үйл ажиллагааг хэрэгжүүлэх чиг үүргийнхээ хүрээнд
олон улсын хөдөлмөрийн байгууллага нээлттэй нийгэм формын дэмжлэгтэйгээр иргэдэд хууль зүйн зөвлөгөө үн төлбөргүй өгөх Legal Aid зэрэг MGL Barz-ийн мэн цахим хуудсыг ажиллуулж эхэлсэн бөгөөд иргэд орон зай цаг хугацаа үл хамааран хууль зүйн зөвлөгөө мэдээлэл авах боломж бүрдээд байна. Парабоно хуульчид. Олон улсын хуульчдын холбооны шилдэг парабоно хуульч шагналыг анхудаа Монгол хуульч хүртлээ. Олон улсын баарын холбооноос жил бүр ABA парабоно авард буюу шилдэг парабоно хуульчийг шалгаруулдаг. Энэ жилийн ABA парабоно авард дэлхийн олон орны чадварлаг хуульчид өрсөлдөхөөр материалын ирүүлсэнээс сүүлийн шатнд Их Британи, Нигер, Америк нэгдсэн улс, Бангладеш, Монгол, Австрал, Польш гэсэн орнуудаас нийт 7 хуульч өрсөлдөхөөр нэрлэгдэд байснаас Монголын хуульчдын холбооны гишүүн өмгөөлөгч Хүрлбаатарын баасан жаргал шилдэгээр шалгарч олон улсын баарын холбооны ерөнхийлөгч Мартин Шолцоос шагналан гардан авлаа. Өмгөөлөгч баасан жаргал нь өвөл хаврын цагт бага насны хүүхдүүдээр хурдан мөрөнүүлж уралдуулах тухай засгийн газрын шийдвэрийн эсрэг олон улсын болон дотоодын хүүхдийн эрхийн төрийн бус байгууллагуудад хууль зүйн туслалцаа үзүүлэн хамтран ажиллах захиргааны хэргийн шүүхээс засгийн газрын шийдвэрийн хууль бус байсан болохыг тогтоолгож чадсанараа энэхүү хүнтэй шагналын эзэн болсон юм. Хуульчны холбооны ерөнхийлөгч асан доктор Гүн Билгэн хуульчийн итгэх санаачлал сайн дурын оролцоогоор иргэдийн эрх зүйн боловсролыг дэвшүүлэх ажлыг тогтмол хэрэгжүүлж байна. Тухайлбал хөдөө орон нутгийн 12 дугаар ангийн сурагчид болон иргэд олон нийтэд эрх зүйн боловсрол олгох зорилгоор зэг цүнхэн зэрэгцээ эх орон танаас эхлэн химээх богино хэмжээний сторкийг бэлтгэн олон нийтийн цахим сүлжээгээр түгээсээр байгаа билээ. Иргэний хамгаалал төрийн бус байгууллагатай хамтран ажиллаж өмгөөлөгч цэцэг хорлоон иргэдэд хууль зүйн зөвлөгөө өгөх ажлыг тогтмол зохион байгуулж байна. Өмгөөлөгч Булгамаа Батбаатар нар нь насанд хүрээгүй хохирогчд өмгөөлийн үйлчлэгийг үн төлбөргүй үзүүлж хохирогчийн эрхийг хамгаалж чадсан байна. Монголын хуульчдын холбооны гишүүн хуульч өмгөөлөгч Баатар Сайхан нь нийгмийн хариуцлагын хүрээнд нийт тусдаа дараах мэрэгжлийн үйл ажиллагаануудыг явуулж байна. Тодорхойлбол 7 өдрийн лав барыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрт нэвтрүүлэгт иргэдэд шаардлагатай хууль зүйн зөвлөгөө мэдээллийг хүргэж байна. Мөн Баатар Сайхан өмгөөлөгч нь Монголын хуульчдын холбооны хүсэлтийн дагуу ирсэн мажиг хамт хууль зүйн туслалцаа өмгөөлийн үйлчилгээг үн төлбөргүй үзүүлж байна. Нөхөрлөлийн нийгмийн хариуцлага буюу парабоно ажил. Монголын хуулийн фирмүүд өнөөдөр парабоно бодлоготой болж, фирмийнхэн жилийн төлөлгөөнд парабонод зарцуулах цагийг тусгаж оруулдаг болсон шилдэг туршлага байна. Энэхүү олон улсын хуулийн фирм стандартад нийцүүлэн ажиллаж байгаа нь багтаалтай. Жишээлбэл, өмгөөллийн заяа амьд золио хариуцлагатай хувьцаад нөхөрлөл нь үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн өнөөдрийн хүртэл тодорхой хэлбэрээр үн төлбөргүй болон хөнгөлөлттэй үнээр иргэдэд парабоно үйлчилгээ үзүүлсээр иржээ. Тэд хууль зүйн лавлах хутс 1922-33-ыг ажиллуулж, хөдөө орон нутагт гадаад байгаа иргэдэд зориулан видео дуудлага ашиглаж, хууль зүйн зөвлөгөө үйлчилгээг нэвтрүүлсэн байна. Тэд ийхүү олон улсын стандартад нийцсэн үйл ажиллагааг явуулсныхаа үр дүнд холбооны бүгд найрамдах Герман улсын Франкфурт хотод зохион байгуулагдсан 31 дугаагийн International Arch of Europe Conversion Award 2018 конвенцэд амжилттай оролцож олон улсын чанарын алтан цомын эзэн болжээ. Өмгөөллийн анд адвокатс хариуцлагатай хуулийн нөхөрлөл үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн нийгмийн хариуцлагаа ухамсарлаж, нийгэм чиглэсэн олон төрлийн хөтөлбөрүүдийг дэмжин ирсэн төдийгүй төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа үзүүлсээр иржээ. Тодорхойлбол 15 жилийн хугацаанд нийтдээ 100 гаруй иргэн болон хуулийн этгээдэд үн төлбөргүй хууль зүйн туслалцаа үзүүлсэн байна. Бага насны хүүхдийн эцэг тогтоолох, гэр бүл туслах маргаанд төлбөрийн чадваргүй талыг шүүхэд төлөөлөх, Чожин ламын сүм үзэн эзэмшлийн газрыг хувийн байгууллага эзэмшиж байгааг чөлөөлүүлэх, олон улсын хүмүүнлэгийн байгууллага Монгол улсад салбраа нээх, үйл ажиллагаа явуулахад бүх төрлийн хууль зүйн туслалцаа үзүүлэх зэрэг парабоно ажлууд хэрэгжүүлсэн байна. Хуульчийн нийт тусдаа мэрэгжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хороо төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн туслалцаа өмгөөллийн үйлчилгээ үзүүлэх асуудал эрхэлсэн хороо.